Улсын их хурлын дарга ирхэн биш үү дээ. Улсын их хурлын 2022 оны хууль баталсан та холбогд бол авах арга хэмжээний тухай 35 дугаар тогтоолын хэрэгжилтийн явцдаа танилцах санал дүнгийн төсөл босруулах өөр өөрхийн ажлын хэсгийг Улсын их хурлын даргын 2022 оны 10 дугаар сарын 24-ний өдрийн 162 дугаар захирамжаар байгуулсан бөгөөд тус ажлын хэсгийн танилцуулга эдийн засгийн байнгороо 2023 оны 5 дугаар сарын 2-ний өдөр хуралдаанаараа сонсож шүүрлийн тухай хуулийн хэрэгжилтийг эрчимжүүлэх хангуулах чиглэлээр хуулийн хэрэгжилтийг хангуулах талаар Монгол Улсын засгийн газар чиглэл өгөх тухай Улсын их хурлын тогтоолын төслийг эдийн засгийн байнгороо боловсруллаа. Улсын их хурлын 2023 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар анхны хэлцүүлгийг явуулж төслийг эцсийн хэлцүүлэлд бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгороо шилжүүлсэн. Байнгороо оны 2023 оны 7 дугаар сарын 7-ны өдрийн хуралдаанаар тогтоолын төслийн эцсийн хэлцүүлгийг явуулах үед Улсын их хурлын гишүүн Хэгаавыг төслийн нэгдэх заалтын хугацааг өөрчлөх зарчим зүйлүүдэд санал гаргасныг Монгол Улсын их хурлын Чуулгын хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ны 2-3 заасныг баримтлан санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй саналаар дэмжсэн. Тогтоолын төслийн эцсийн хуулийн төсөл болон байнгороны хуралдаанаар дэмжигдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолол эцсийн хэлцүүлд бэлтгэсэн талаар байнгороны танилцуулгыг таа бүхэнд өргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ хуулийн хэрэгжилтийг хангуулах талаар Монгол Улсын засгийн газар чиглэл өгөх тухай Улсын их хурлын тогтоолын төслийг эцсийн хэлцүүлд бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгороны танилцуулгыг хилцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхөд таа бүхэн сэтгэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Загаавы гишүүнд баярлалаа. Байнгын орны танилцуулгатай холбоотой асуулт асуух гэж байна. За байхгүй. За байнгын орноос гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураая. Зарчмын зөрүүтэй нэг санал байна. За саналын томьёолыг уншиж танилцуулъя. Хуулийн хэрэгжилтийг хангуулах талаар Монгол Улсын засгийн газар чиглэл өгөх тухай Улсын их хурлын тогтоолын төслийн зарчмын